сарын 23-ны өдрөөс хойш өнөөдөр хүртэл бол хийж байгаа. Одоогийн байдлаар орсон цугчид бол байранд ороогүй, ойр орчмын 6 буудалд одоо байрлаж байгаа гэдгийг бол албаны хүмүүсийн зүгээс бол хэлж өгсөн. Тэгэхээр ямар ч бэлтгэлтэй ажлыг хийх юм бол эргүүлээд одоо орсон цугчтай оруулахад бол ямар нэгэн асуудал үүсэхгүй гэдэг ийм мэдээллийг бас албаны хүмүүсийн зүгээс өгчсөн юм аа. Өнгөрсөн оны 8 сараас эхлэн тус газрын асуудал эргэдэж эхэлсэн байдаг. Түүнээс хойш жил хагасын дараа холбогдох албаны хүмүүс газар дээр нь дүгнэлт хийж байрлахыг авилтаа гэж үздсэн юм а. Тус байрны өмнөх талбай нийт эзэмшлийн зам талбай байсан юм. Гэтэл BGB гээд компани эзэмшил болсноор өнөөдрийн асуудал үүссэн юм а. Одоогоор тус газарт хөрс бэхжүүлэх ажлыг гүйцэтгэж байна. Ингэснээр тухайн орон сууц аюулгүй болно гэж албаны хүмүүс үзэж байгаа юм а. Мэргэжлийн алдаас гарсан дүгнэлтээр бол тухайн барилга нь бол одоо ямар нэгэн байдлаар одоо хүн одоо хөрсөн юм уу, ямар нэгэн байдлаар одоо уулсалт үүссэн юм бол байхгүй гэж хэлсэн. Гэхдээ урдсан сэргийлэгч чиглэлээр бол гарцаа байхгүй энэ ажлыг бол хүчтгэл хийжээч иргэдэг оруулах гэсэн энэ үүргийн дагуу бол дүүргийн онцгой комисс, за дүүргийн одоо холбогдох байгууллага бүгд ажиллаж байгаа. За дээрэс нь бол тухайн компаниг бол нийслэлийн одоо худлаа авах ажиллагааны газраас бол Бум Бод гэдэг компаниг одоо шалгаруулад энэ компани бол 24 цагаар 30 хүний одоо бүрэлдэхүүнээр хийж байгаа. Бол 90 сая төгрөг, 88 сая төгрөгийг бол нийслэлийн засаг даргын нөөц хөрөнгөөс гаргаж иргэдэг зөвшөлт бодол байрлуулах, хооллох, за хамгаалалтанд одоо ажиллаж байгаа цагдаагийн байгууллага онцгой байдал, мэрэгжлийн хяналтын байгууллага албаа гэхдгийг байгуулах асуудал бол явагдсан. Мэдээж ажиллагаа бол хүнд, ажиллагаа бол 24 цагаар цагдаа онцгой байдлын байгууллага албаа гэхдгт бүхэн хамгаалалтын тухайн байрыг авч байгаа. Иргэд маань гэсэн хүндрэлтэй байгаа энэ тал дээр бол. Мөнх одоо хичээл сургууль гээд одоо хичээл их явуус нөхцөл байхгүй чинь зүгээр нэг хоног өнгөрөөд газар ингээл хүн амьдрэх гэж юм ашиц шүү дээ. Тоол ундны асуудал ингээл тав тух байхгүй одоо ингээл бүх юм ингээл уулчаа сууж байна. Ямар ч одоо яриаглах. Тус ухсан нүхт нийт 3000 м квадрат газрыг эзэлж байгаа төдийгүй үрийн далан сэтэлж ухсан зэрэг зөрчлүүд илэрсэн байна. Одоогоор гарсан зөрчлүүдийг арилгахаар холбогдох байгууллагад нь ажиллаж байгаа юм а. Харин орсон сувгчдын тухайд ойролцоох 6 зөрчил буудалд хуваарлан байрлуулаад байгаа юм. Нийт 50 өрхийн 244 иргэнээс 178 иргэн нь буудалд орилж байна. Нийслэлийн засаг даргын нөөц хөрөнгнөөс ихний хэлчэнд 88 сая төгрөгийг гаргаад байгаагаас гадна иргэдэд 200,000 төгрөгийн талон олгосон байна. За иргэд бол 6 зөвшөлт бодолд болсон ийм байдалтай байгаа. Цутгал зэгдээ дуусахаар бол иргэдэг буцаагаад байранд нөөж оруулах ажиллагааг бол нийслэлийн онцгой комисс, дүүргийн онцгой комисстай хамтран зохион байгуулах ийм ажлууд хийгдэнэ. Бэхлэлтийн ажил дуусны дараа иргэдэг иргэд оруулах болно гэж байна. Сайн бэхлэлт хийж байгаа учраас ямар нэгэн асуудал гарахгүй гэж албаныхан үзэж байгаа юм а. Цаашид энэ мэт хин нэгэн албан тушаалтан барилгын компаниудын буруутай үйлдэлийг давтаж гарахгүй тул хаа хаана анхаарах хэрэгтэй байгаа нь дээрх явдлаас харагдаж байгаа.